Хамгийн дөрөвгийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулдаг цэцэрлэг, сургууль, төрийн болон төрийн бус байгууллагууд эзэмшлийн талбай дээр мод тарьсан юм а. 30 орчим цагт 9000 гаруй модыг суулгасан гэж мэдээлдэж байна. Түүнчлэн иргэдэд мод, бут, сөөг хэрхэн тарих, аргачлал болон арчлах талаар заавар зөвлөгөө өгсөн байна. Хамгийн дөрөвгийн нийт төр албаачд альбан хэлцтийн 3000 гаруй хүмүүс оролцсон. А тиймээ 30 цагт оролцож байгаа. Энд бол одоо нэг хамгийн газрын хил салбарын хүмүүсөөс ирсэн. Хамгийн дөрөвгийн нутаг дэвсгэрийн нийт 5 гаруй ногоон байгууламжийн төвчтэй ажлуудыг хийсэн байдаг. Энэ хувь бидний мэдээлжээс 10% нь бүрэнхээр одоо зорж ажиж байна. Иргэн бүр мод тарих мэдлэг аргачлалыг суралцсанаар хашаанда ойр орчмодо өөрсдөө модо тариад орчноо тохижуулах боломжийг бүрдүүлж байна. Дүүргийн оршин суугчид, ховын болон төрийн өмчийн аж ахуй нэгжүүд үйл ажиллагаанд идэвхтэй оролцдог бөгөөд бусад дүүргүүд энэ метр Улаанбаатар хотын ногоон байгууламжийг нэмэгдүүлэх, нэг хүнд ноогдох ногоон байгууламжийн хэмжээг хүрэх ёстой төвшөнд нь хүргэхийн төлөө хамтран зүтгэхийг хаан ул дүүргийн зүгээс уриалж байна.